9, 7, 6. Nice. Хамгийн дарган бүсгүй хүн хатгуулсан зүрх халамцуу хамаг бодлоо төлчихлээ. Халуун хайраа өргөхгүй их юм их байвч үнэндээ чи үгүй бол би үгүй. Тулай гүйцэх үнэн мэн өнөөдөр энэ л байна. Хоёр хүний борцоор захиална хайраа согтуу амураас. Өчигдөр байсан бол би биенээ танихгүй барилет хоёр зураас. Байх мэс одоо болондоо өнөөдөр бид хоёр огтлолцоо. Хов дүү чамайг өөрийн болгох вэ? Хов хов хов. Би чамд хайртай дэлгэр шиг чамайг хаяад алга болохгүй. Би чамд хайртай гэдэг шиг toxic хэлэхгүй. Харуудах шиг underground амьдрал надад байдаггүй. болохоор чамайг хэзээ ч дуудахгүй. Bad bitch, bad bitch. Тэгтэж муу хүн байх олон хүн шархлуулсан да. Чиний сайхан байгаа байдал олон хүн шархлуулсан да. Чи муугүй юм гээд танд очих юм бэлдээд. Сайн дураараа гараагүй би бигээ танд очин ганцхан чам түрхээ. Хамгийн дарган бүсгүй хүнд хатгуулсан зүрх халамцуу хамаг бодлоо төлчихлээ. Халуун хайраа өргөхгүй их юм их байвч үнэндээ чи үгүй бол би үгүй. Тулай гүйцэх үнэн мэн өнөөдөр энэ л байна. Ухаалаг үгс чинь надаар чигнэж байна. Ухаан бодол минь дүүжин даачин байна. Намайг орхиод ганцаараа чи хайж байна. Дүүжин daажин дүүжин daажин дүүж дааж дааж. Чиний араас марафон хүүхэд даруухан алсаасаар суудаг хүн байсан одоо тэвчихгүй. Тодосол фареми хамгийн тансаг нот нэг чамайг дуугарч чадахгүй. Дойл дойлор доос тавла чамдаа ердөө чадахгүй. Магадгүй чи миний учрах ёстой сүүлийн юм үгийн Орчуулдаггүй хор хайр хоёртоо би хоригдоод хэдэн жилийн нүрийг үзэх болдоо гэж бодогдоон. Миний хар цагаан кино шиг амьдрал чиний уруулын будгаар будагдаан. Messenger chat-ийн Facebook Instagram аль ч надаас сонин бэ зөвхөн амьд харилцаа. Хэрэгтэй байна надад чи хэлэх юм байна чамд би магадгүй надад чи итгэхгүй байсан чамайг. Сэтгэлийнхээ ариун цэврийг чамд хадгалъя би. Нүдний чинь цаад талын үзэгсэн гол татгуулъя. Урдуулын билиг нийлтэл үнэнч байхаа баталъя. Яагаад гэж бүү асууч зоргон зоргон байтали. Хамгийн дарган бүсгүй хүнд хатгуулсан зүрх халамцуу хамаг бодлоо төлчихлээ. Халуун хайраа өргөхгүй их юм их байвч үнэндээ чи үгүй бол би үгүй. Тулай гүйцэх үнэн мэн өнөөдөр энэ л байна. Ухаалаг үгс чинь надаар чигнэж байна. Ухаан бодол минь дүүжин даачин байна. Намайг орхиод ганцаараа чи хайж байна. Дүүжин daажин дүүжин daажин дүүж дааж дааж..